Бичлэг. Тавтай морил. Өнөөдрийн бичлэг бол зүгээр л энгийн нэг наартайгаа нэг миний бид хоёр нэг өдрийн vlog орох болсон. Тэгээд өглөө болгон vlog хийсэн боловч амжаагүй болохоор бид хоёр амар нэг үлзбэр. Одоо эхлүүлэх чинь. Цаг одоо 1:52 болж байна. Би одоо хоёроо эмнэлэгт очиж үзүүллээ. Анайд бид хоёр. Анайд төрсөн байдаг байгаа. Тийм тохирох юм аваад. Явж одоо эмнэлэг орч эмнэлэгт зүгээр түлээд. Ой, Ана. Аа. Та намайг харлаа. Үгүй, энэ талаас. Би бол нүрэ будсан. Тэгсэн чи жоохон унтаж мунтаад. Нөө амар барзайдсан байж тээ миний бодолд. Камеран дээр ер нь бол би өмнө нь бичлэг хийх гээд өөрийнхөө царайг бичлэгэн дээрээс харж утсан байхгүй. Ана, ийм бал байна. Юу ч будаагүй юм шиг харагдчихсан. Тэгээ одоо болохоор гоё будсан байгаа. Мөнгө. Унтаж сэрсэн байдаг. Мөнгө. Эмнэлэг дээр. Хөөе, зөндөө их мөнгө шүү дээ. Тийм байна те. Тий. Гурван ширхэг мөнгө юм надад. Нэг, Нэ юм идэж гин. Идсэн. Гурван. Юу идэв? Хоёр өндөг идсэн. Өндөг нь шарыг идэхгүй зөвхөн доторх энэ гаднах энэ цагааны л. Тэгээд ус уугаад л хоёр хүн. Ээж, би мөнгө олсон. Зөндөө их зургаан мөнгө лээ. Аа? Мөнгө. Үгүй, зургаа. Гурван ширхэг байгаа сте. Харин тийм. Зургаа газтай. Гурав штэ. Яа. Хоёр удаа ингээд. Гадаа Чиний хаалга хэн онгойлгосон? Улаан ах. Дахиж ирсэн юм уу? Үгүй. Би Бид хоёр аваагүй лөө. бид хоёр ууцаа. Ээ. Тэгээ би хаагаагүй л. Хаагаагүй. Хаагаа явсан ч утсан шүү. Модын чи үхэр орж ирж ичсэн шүү дээ хааж гол. Үе.